Маш сайтар биш хэлээд юм. Одоо. Дутуугүй шүү дээ. Та суухгүй юу? Та миний хувцсыг өрнө. Оо за. Би яхаа. Би одоо ажлын танилцуулах байгаа байхгүй юу? Оо за. Би ажилд орж байгаа юм чинь. Оо за. Би Одоо та өөр лүү очих юм уу тийм? тий, намайг бичин. Юу? Чамайг уу? Тийм ээ. Би өөрийгөө оруулахгүй шүү дээ. Би орохгүй шүү дээ. Би орохгүй те. Аа, тэгэхээр чи нөгөө байж байгаа энэ нөгөө нэг өөрийгөө харагдана, байж байгаа энэ нөгөө нэг юун саяас явдаг лээ. Нөгөө нэг Угаасаа та харагдана. Юу гэсэн үг юм бэ? Аа? А, давхар юм уу? Аа. Би бичих юм уу? Тийм. Тэгэхээр зүгээр бичихгүй юм ярихгүй, юм ярихгүй. Зүгээр ээ, зүгээр. Та юм яриад хэрэггүй зэ. За. За, бичлээ шүү. Сандалтай суух уу? Болно шүү, болно, болно. Чи тэнд суугаад дээр ч юм та халан ч. За, наа ч хаан хаан босох юм байна. Чи энд суугаад тэнд суугаад бичиг бичиг. Өө, бичиж штэ энэ чи. Өө тийм. За. Өө, энэ чи За, бичиж чинь зүгээр зүгээр. Оо. За. За. За, одоо би за. Шинээр эхлэхгүй юу? Биш. А, шинээр эхлэхгүй. Тийм, шинээр эхлэх юм байна. За, яриа. За, одоо. Сайн байцгаана уу? Би энд сууж ажилладаг. Оо, биш. Энэ бол миний ажлын байр шүү. За, чиг чиг. Шинээр эхлэх юм уу? Бичвэ. Мөн тасдчих штэ. За. Тэгэхээр харагдана уу? Харагдаж байна. Зүгээр үү? Зүгээр. За. Сайн байцгаана уу? Энэ бол миний ажлын байр. Би тэнд сууж ажилладаг. Энд суугаад тамга дардаг гэсэн үг. Яа. Би нөгөө сайдын болдоггүй жин. Одоо чи нөгөө Өчигдөр миний ажлын анхны өдөр байсан байхгүй юу? Яг ч анхных биш л дээ, зүгээр ирээд ажилтайгаа танилцаарай гэхээр нь би өмсөж байсан хувцастайгаа яваад очсон. Тэгээд тэр нь жоохон буруудлаа. Тэгээд тэр үедээ бас бичлэг хийсэн. Тэгээд намайг ажлаас маань өөр газар дуудсан. Яг яах гэж байгааг нь бол сайн мэдэхгүй байна. Би өчигдөр сайдтай яг хоёр дахь удаагаа л уулзаж үзсэн. Тэгээд аягүй гоё нээлттэй хүн байхаар нь би ингээ бичлэг хийд юм аа. Ингээд өөрийнхөө үеийн хүүхдүүдэд энэ төрийн ажил ер нь ямар байдгийг жоохон харуулж болох уу, гэхдээ жоохон хөгжилтэй өнцгөөс харуулчихъя. Та нар бичлэг хийгээд өгөх үү гэдгсэн чинь тэгсэн байхгүй. Тэгэхээр өөрийгөө бичүүлэх гэж ингэж бодсон байлээ. Тэгэхээр та нар бичлэгийг харах юм бол чамаагүй чамаагүй би юу гэж гайхаад байгаа зү. Тэг би одоо яана, намайг яагаад өөр газар дуудаж байгаа юм бол халагдах нь дээ л гэж бодсон. Тэгсэн чинь өглөө ийм цай 139 гэд уулзалт болд юм билээ. Цай уунгаа 139 гэд бодлогынхоо талаар тайлбарладаг. Тэгээ намайг ер нь салбарт орж ирж байгаа хүн болох дээр салбарын бодлого цаашдын ирээдүй хэт ямар байгааг мэдэх ёстой гэд тэгээ намайг энэ уулзалтанд суулгаж байгаа юм билээ л дээ. Тэг битгий ийм муухайгаар сүргээр хараарай манайхаан. Тэгээ би дараа дараагийнхаа өдрүүдийн бичлэгийг ч гэсэн оруулаад явъя гэж бодож байна. Тэгэхгүй бол ингээ буруу ойлголт өгчлөө штэ. Тэгээ бага багаар цацраад явах байх уу. Би тийм муу хүүхэд бол биш. Тэгээд дээрээс нь хувцаслалтан дээр анхаарнаа. Баярлалаа. Баяртай.